Сэмбэ цанаас сонсогчдоо амралтын өндрийн мэдээг хүргэе. Та бүхэн дахин нэг шуурхот дугаар хүргэхэд бэлэн боллоо. За энэ хүү мэдээлэл мань Megos хамтлагийн дуучин Takeoff гэх нэрээр олон танигдсан 28 нас таарын репорт залуу Хьюстөнд 11-р сарын 1-нд буудулж нас барсан гэсэн мэдээлэл байна. Түүний дуу бичлэгийг хариуцсан компаниас Takeoff Тинсэн суманд өртөж нас барсан гэсэн мэдээлэл өгсөн байна. Grammy-гийн шагналд нэр дэвшиж байсан Megos хамтлагийн гишүүн Takeoff, Houston Hot-ийн нэгэн bowling-ийн талбайд болох одоо буудалцааны үеэр амин тус газраа буудуулж нас барсан талаар Houston-ий цагдаагийн хэлцийн дараг Troy Fenner хэлэхте Одоогийн байдлаар бол түүнийг яг таргэдалч амнасыг нь хороосон гэх таамаг дэвшүүлмэргүй байна гэдгийг мэдгэв. Тимээс тухайн газар байсан бусад хүмүүсийг цагдаагийн мөрдлөгийн явцтай хамтарч ажиллаад үн зөв мэдээлэл өгч гэрчээр оролцохыг хүсч байгаа юм байна. Take-off-ийн талаар хүмүүсийн хэлж буй зүйлсээс нь харахад бол тэр маш их олонд хүндлэгцэн, маш их тайван, хайраар дүүрэн хүн байсан нь түүний одоо ямар нэг гемт хэрэгт холбогдтолтой гих зүйл сэжиглэгдэхгүй байгааг илтгэн харуулсан гэж цагдаагийн дарга бас нэмж хэлсэн байна. Тухайн буудлацаан орон нутгийн цагаар бол 11-ний сарын 1-ний шөнийн 2 цаг 30 минутанд 810 гих нэртэд бильярд болон боулингийн талбайг гаднах тагтэн дээр болсон гэж хэлсэн бөгөөд тухайн үед бол take off өрийн аав гах болох Quavo буюу одоо Megos хамтлахын бас нэг гişüнтэй хамт байсан юм байна. Цаг данырын мэдээлж байгаагаар Гал нөх үед бол тухайн ховын үдшилдэгт 40-аас 50 цачнтэд цугларсан байсан. Тэдний очих үед толгой болон хүзүүндээ шархтсан хүн байсан гэх богод хэрэгэн газар аль хэдийнэ нас барсан байсныг нь тогтоосон юм байна. Take-off-ос гадна 24 настай бас нэг эрэгтэй, 23 настай нэг эмэгтэй бас бууны шарх авч ховын тээврийн хэрэгслэр эмгэлэгт хүргэгдсэн байна. Тэд бол ямар таач ам насанд аюултай шарх аваагүй гэдэг нь тодорхой байгаа мэйлээ цогтаагийн дараг финерод хевлэлд яраа өгөхдөө энэ хэрэг явдалд дөр хайж хоёр галт зэвсэг ашиглагдаж хоёр хүн бууны хойг дарж гент хэрэг үүлтсээн гэж мэдгцэн take off гэх нэрээр олонд танигдсан артистын өөрийнх нь нэр нь бол curlnik harry bold гэдэг бөгөөд атлантагаас гаралтай мегас хамтлагийн гурван гишүүний нэг Wake Take Stir Fry for Suchy Derek Hit дунуудтай. За тэдний 2016 онд гаргасан Bad and Boshé single маш их амжилттай байж олонд танигдัจэхэлсэн бөгөөд за энэ нь Америк нэгдсэн улсын chart-ыг тэргүүлж, Grammy-гийн шагналыг гарт болох ёслын шилдэг rap төрөлд нэр төвшөлт чатсан юм байна. Олны танил алдартнууд Төүний Найз нөхөд хамтран ажиллахсад гэр бүлийнхэн болон шүтэн бишрэгчдийн Төвд хүндэтгэл үзүүлж харуулсан илэрхийлсэн үгс сошиал медиагаар бол сүлэн хідэн хоног маш их цацагдсан. Drake өөрийн Instagram хуудсандаа бид бүгд дэлэхийг хамтдаа харж, очисон хот болгондоо гэрэл гээ түгэж байсан хамгийн сайхан дурсамжийг надад үлдээсэн. Энэ зүйлд би одоо бүх анхаарлаа хандуулж гин гэж битсэн байсан. Сайхан Take Off болон Megos хамтлагийн бас нэгэн Kuavo Northtay As versus Dem гэх дуун дээр хамтарч ажилласан Gucci Maine Takeoff-ийн зургийг in Instagram хуудсандаа нийтлээд түүний өхөлийн туха мэдээ зүрхийг минь маш их шархлууллаа гэж бичсэн байсан. Мөн Atlanta-гийн Domek Trapper болох одоо Outcast Takeoff-ийн зургийг мөн постлоод амар амгалан нойрсороо Takeoff түүний гэр бүл найз нөхөд түүний ур чадварыг хүндэлдэг бүх хүмүүс хамт олонд нь гүн имгэнэл илэрхийлж залбирч байна гэж бичсэн байсан. Мон босод түүний танил болсон шүтэн бишрэгчтэн тейк-офын сүүлчин мөчүүдийн бичлэгийг олон нийтийн сүлжээгээр хуваалцахгүй байхыг хүссэн байна. Тэдний хувьд өөрсдийн хайртай дуучин, хайртай хамтрагч, хайртай гэр бүлийн гишүүнэ алдсан хүнд уй тохолдсон байгаа болохоор төнд хүндэтгэлтэй хандахыг хүсч. Үис Халифа Мон Фифт Хармони хамтлагийн гишүүн асан Лоренж гэсэн уриалсан байна. Takeoff-н Megos хамтлхийн хамгийн залуу гишүүн байсан юм байна. А түүний өхлийн талаарх мэдээг сонссн дараада Aegn нь бол Fuesten руу нисч очисон гэх мэдээллийг мөн цагтаагийн дараа мэдээлсэн. Хамтлхийн талаарх нэмэлт мэдээлэл гэвэл Megos Flow гэх одоо гурулсан rap хийх техниктэй юм байна. За энэ хүү Staccato гурулсан rap хийх хэв маягийг анхлан үүсгэсэн үеихээ хамгийн нөлөө бүхий хамтлхуудын нэгт Megos бол зүй ёсоор багтдсан байна. За энэ хүү Megas Flow гэх техникийг тэдний өөрсдийн хийх туу болох Versace гэх дунд эрээс нь сонсох боломжтой юм ба шүү. 2017 онд тэдний бол Bad Bunny's single charted 1-д бичигдсэний дараа Megas Flow гэх техник нь Kendrick Lamar-ын DNA, Kanye West-ийн Black Skin Head, Drake-ийн одоо The Language тэрч байдхай Ariana Grande-ийн Seven Rings гэх дуунуудаас ч гэсэн сонсож болохоор шинчлэгдэж гарч ирсэн rap техникгээд ойлход болох юм байна. За ингээд хэргийн талаарх мэдээлэл рүүгээ эргэж ороход л одоогийн байдлаар галт зевсэг ашиглаж хүний амьнд хөрсөн этгээд одоо хүртэл баригдаагүй байгаа бөгөөд цагдаагийн хилцээс тухан газар байсан хүмүүсээс бол нэгт гэрчи мэдүүлэг авч хоёрт тухан гэмт үйлдэл гүйцээсэн хүн өөрөө ирээд хэргээ хүлээхийг ямар тач мэдээлэл их хэрэгслэр ол зарлсан байсан. За ингээд ид гэлцэж дэлхийд танигдж эхэлж байсан rapper Takeoff-ийн талаар харамсалтай мэдээллийг тав бохөнд New York Times-ийн 11-ний сарын 2-ны нийтлэлээс орчуулж хүргэлээ. За тав бохынч гэсэн хэрвээ одоо сэтгэл бичих бол соёлтой хүндэтгэлтэй хандноу гэж өсөх байна. За энэ мэдээлэлтэй зэрэгцээ өчг төрхөн болсон маш харамсалтай мэдээллийг та бүхэнд товчоор бас дуулга. BBC News-д өдоогөөс яг 7 цагийн өмн нийтлэгдсэн мэдээлэл байна. Backstreet Boys хамтлагийн дуучин Nick Carter-ийг та бүхэн мэдөх байх. За тэгвэл түүний дүү бас дуучин байсан Iron Carter өчгдөр буюу 11-ний 5-нд орон нутгийн цагаар өглөө 11-ын цагийн үед бол Калифорни моджийн Lancaster тах гертэ одоо ван дотроо живч гсэн үхсэн байна та байхт нь холсын байна. Одооор бол яг юунаас олж амнасаа алдсан үхлийн шилтгааныг нь тодруулахар ажиллаж байгаа юм байна. Лос Анжелес дүүргийн цагдаа нар хүн живсэн тухайн мэдээл хүлээж авсны дараа өглөө 11 цаг орчимд хэргийн газар очим Оцныхо дараа давхар төрүүн тусламж дуудаад түнд бол CPR тусламж үзүүлэхий хичээсэн боловч түүнийг аврах боломжгүй тэр аль хэдийнэ амьсгал хураасан байсан гэж мэдгдсэн. Сүүлийн хэдэн жилдүүдэд бол Aaron Carter хид хідэн хизүүхэн зүйлтэ нүүр тулж нүхэн сэргээх хөдөлгөөйг хийлгэж 2013 онд олон сая долларын өр төлбөрийн улмаас дампууралд зарлаад за энэ хүү олон сая долларын асуудал нь бол татвартай холбоотой байсан юм. Мон бас хар таймг хадгалсан жолоо жо барьж ах үеэрээ анхаарал болгоомж алдсан зэргээр хүчний байгууллагад дуудагдчихिस юм байна. За түүний их нэр нь 2021 -20 онд төрж төд хүүтэй болсон бөгөөд хүүгээ асран хамгаалахаа ирэхээ алдахгүй тулд за энэ оны ихэр нөхөн сэргээх хэмжлэхэнд хамрагдчихिस юм бэ. За ингээд 34 настай Iron Carter бол харамсалтайд 8 цалуу насандаа амь насаа алдсан юм байна. Take Coffee-г одоо буутсан гинт хэрэгтэй байрагдаж замун Iron Carter бас өхөлийн шалтгаан тодорхой болох үеэр ол би өөрийн Crime Dogorza Station гэж ө, Instagram хуудсныхаа story хэсэгт та бүхэнтэй апдейт мэдээлэл хуваалцах болноо. Тэгэхээр дагааг хүмүүсээ ойл тент бас уу уу мэдээлэл оруулаад цацдаг шүү бас хаяа лайв хийж хүмүүстэй ярилцдаг байгаа шүү гэдэг хэлмээр эна. За ингэдэг өнөөдрийн шуурхаа дугаарыг энэ хүртэл сонссон хүмүүст дахиад нэг хэлэхэд за ийм төрлийн мэдээлэл төр амнасаа алдсан хүмүүсийг хүндлээд соёлтой энэрэнгүү боловсон үзэл бодлоо илэрхийлнү гэж дахин хэлмээр эна. За цаг үеийн мэдээлэлтэй хамт байсан танд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл би сейв. бай.